Сэра залах буюу Сиренэнгийн дов гүнснээ дараа Балинд ямар нэгэн өөрчлөлт орохгүй бол лам нар нам уншихаа зогсоодог. Нууц тарнин эрдэмд задарсан лам нар ийм үед болдоо бидээлхгүй юм байна гэж хэлдэг. Харин хий сэтгэлийн бясалгал эзэмшээгүй номыг өнгөцгөн цээжилсэн лам нар зод лүүжинг өргөжлүүлэн тавьж ихэвчлэн өөрсдөө хорлогддог юмтай. Тэгвэл лам нарын сүнсээ зайлтал айж нам уншлахаа яаран зогсоодог тэдгээр жүдгэрүүд нь юу юу байдаг вэ? Энэ асуулт их сонирхолтой. Ингээд ханчин хамбийн гарын шив жигмэд лувсан хунчигд орж аграмбийн нууц эрдмийн судраас ишлэл татъя. Эхлээд лам нарын огт айдаггүй ганц тарнаар л тонилгож орхидог зэдгэрүүдийг дурдъя. Нэг ганц хөлд тээрэн. Энэ нь үл үзэгдэгч бөгөөд шинжлэх ухааны хилээр дөрвөн өнцөг 28 давхцаа орон зайд хисүүчилж оршдог. Дахир дутуу хүмүүсийн дүрээр ил гарч ирхэн ч би. Намхаа нимбийн доо буюу абид бурханы зүрхэн таринд нам таригддаг микро гэрэл элементийн бичилч өтгөр юм. 2. Ад цэдэгрийн 44 хувилгаа. Энэ нь хүний санаа сэтгэлд шүүгэлж амьдардаг. 84 шидтний айлч зүрхэн тарныг уншихад хүч чадлаа алдна. 3. Мам буюу дэлэн чөтгөр. Нохоо та бөхсөөрөө наалдсан эм хүний дүрээр үзэгддэг. Яг ингэж үзэгдсэн газар нь цаавал муу зүйл тохиолдож, харсан хүн нь эргэтэн дутуу эремдэг зэрэмдэг болох ч юм уу, амнаасаа алддаг юмтай. Ганлангийн дуу, ерөөлийн хаан, шимбал дорж, үгийн өвдс болон гэрэл шим хүч хосолсон бүх таринд дарагддаг. Лүүчинч буюу цодоч лам нар 18 настай охины дунд чүмэгний ясаар хийсэн ганлан энерги зэхтэй хүний ойлон толгон гавлаар хийсэн дамрыгэд хүний санаа дарамгүй далд нууц ертөнцийн зэвсгийн хүчээр тэднийг тардаг. Гандан дэгчлэн хийдийн лүүжинч лам нарын гэрт шавлж байсан нэг банд саяхан багшигаа эцгүүд өлгөөстэй борцноос нь шүл хийж уугаад таван эрэгтэн харшилж зал тал өгчихээгүй байна. Төвний шүл хийсэн борц хончин гарамб сүмб химээх нуу зурмлын жортой найруулж хатаасан хүний мах байжээ. Багш нь шавда энэ тухай анхааруулж ойлгуулаагүй учраас цаадах нь ийм байдалд хүрчээ. Уулын зүүн хойшо харсан ам хогийн цэг шарилын газар гээд ер нь хүний сэтгэл сэрдхим газруудаар хэсүүчлэн тэних даянч нямбач лам нарын зүс нь хагарах шахдаг хий үзэгдэл чөтгөр шулман ямар зүйлс байдгийг одоо өгүүлье. 1. Улаан бүг. Эртний сударт альбан эмийн салтааны бузар шингэсэн даава буюу дачаалын үнэр газрын хэр усны хор холилдсноос зэлүүд ойнгүн эвдэрхий балгасын эролд улаан бугнаас нохон гөлөг шиг амтэн өндөлж гардаг гэсэн утга бий. Улаан буг нь сэтгэл санааны сул тал эмзэг мэдрэмж Нисванисийн таван хорлолын альч бийд бичил вирусийн маягаар нөхцөлдөн орших чадвартай. Шар шубуу хэрэг үнэг үйл зэрэг амьдтай ямагт холбоотой байдаг. Зарим үед гал дүл болж гүүх, сүүмгэр цагаан дүрс басч үрчээсэн эмгэн, эсвэл буруу харж суусан нүүргүй хүн болох зэрэг хэр гаруй дүрс зүйлд тавхацсан хувирах чадвартай. Шинжлэх ухаан чөтгөр шулмын энэхүү мэдэгдэхүүнийг 7 дахь мэдрэмжийн орон цайд оршдог. Хий, гэрэл, долгионлог чанарын маш нарийн бийт гэж тодорхойлсон байдаг. Монгол орны өргөн уудам газар нутаг дээр улаан бүгийн дээр дөрөдсөн хувирлуудтай тааралдсан хүмүүс үүнийг зөвхөн чөтгөр хий үзэгдэл гэж ярих нь олонтай байдаг. Улаан бүгийн хорон чуулсан бодит бий нь хүний санаанд орсон даруй тэр хүний сэтгэл санаа, сан ааш, сүлт хиймэр дороотон зэвэрдэг тул цааш уншихаас татгалцав. 2. Хар шулмын охин буюу оюун санааг хордуулагч гоо үзэгслэн. Энэ нь дөрсөнд шүтгч хий бод үзэгдлийн хэлбэр. Эрдний сударт оюун санааг хордуулагч гоо үзэгслэн буюу хар шулмын охин гэж тэмдэглэсэн байдаг. Үүндээ өдөр, цаг, мөч бүр
гэр хашаа гудамжинд таарч болно. Хар шулам гэж хэн болохыг тайлбарлахын тулд эрдний ведийн содрыг сөхөхө төрнө. Гэвч тэнд бичигдсэн домог үлгэрүүд нь өнөөгийн интернет компьютерийн цооны хүмүүст ойр буухгүй. Харин бидэнтэй мөр зэрэгдсэн алхах хүмүүсийн дунд хар шулмын охин яагаад амьдарч байдгийг тайлбарлах гэж оролдъё. Боддын шашинд түгээмэл маш үзэсгэлэнтэй. Хорц дүрсийн охин манлай гэж тайлбарлагдав. Оронгоо охтын зүс царай нь хүний оюун сэтгэхүйг өөрчлөх, хордуулах, үнцээр нусдах, элдв гэмт хэрэг үйлдүүлэх зэрэг олон талын хүч чадалтай байдаг гэжээ. Жирээнл зүс царайны энхүү өнгөц хүч чадлын өмнө номын хүч мөхөсдөг нь гайхалтай. Хуйг гихч залуу арх дарсанд орж сэтгэл санааны хямралтай уулсан тул ар гэрийнх нь хүчрэхэ болжээ. Тэгээд сайн ламд бараалхсан байна. Лам төлөгдөж үзээд залууд ямар нэг муу зүйлийн дэв дэрв шүглсэн байна гэд лүүжин тавьж дөвчин хоржээ. Гэтэл эндхэн гар зулж хийсэн гурилд ямар нэг бодтой өөрчлөлт ороогүй тул лам уншлахаа зогсоож би дийлэхгүй юм байна гэж хэлсэн гэдэг. Түүнийг дахин өөр лам дээр аваачихад хар шулмын охноос хорлогдсон байна. Би 6 сар гэрээсээ гарлаг байж байгаад аргалж үгэй гэсэн ч аргалж чадаагүй гэдэг. Хар шулмын охины хорлол чатаг ийм л аюултай. 3. Газрын дайрлаг буюу гайны төвдөл. Хинтэн аймгийн Цэнхэр мандал суманд морьтой хүн гарч болдоггүй нэг жижиг кентоп байдаг. 1982 онд нэгдлийн хэмч өнөр гихч эмээлээ үүрээд айлд оцсон гэж. Гайхсан хүмүүс яа бив юу болов морь харнаас ойчгүй гэхэд тэр онож явсан морь маань зөв зүгээр явж байснаа гинтэл өгчихлээ гэж хэлжээ. Удалгүй сарын дараа яг тэр газар нэг хүний морь зөв зүгээр явж байгаад үгсэн байна. Ийм явдал дараалан гарсаар 8 хүн уг газраас эмээлээ үүрч харсны дараа л хүмүүс сэжиглэн цэрвэж түүгээр явахыг хориглох болсон гэдэг. Гэвч он цагийн уртад тэр явдал мардагдаж 20 цэрийн төмөр бүсч цэврэн сулардаг юмтай. 1995 онд 8 адууд гэж нэрлэх болсон тэр газраар зэргийн насны 2 залуу санаандгүй дайрч гарсны улмаас унсан 2 морин хоёулаа газар дээрээ үхэж дуйланд дайрлаг сөхөгдөжээ. Энэ явдлаас хойш дахин 6 хүн морь өгүүлсний эзэст эдүүгээ энэ газрыг 16 адууд гэж нэрлэх болсон. Энэ тэндгүү үхсэн адууны хувхаа толгой цайран харагдах болж тэр газраар хинч явж зүрхлэхэ болсон гэдэг. 1999 онд Ярен Билийн хүрээнээс 2 лүүдэнч лам тэнд очиж 3 хоног гүрэм нам унсны эзэст нэг нь архинд орж сахил санамараа хайж нөгөө нь жилийн дараа малын хулгай хэрэгээр аймгийн мөрдөнгийн шал арчиж гайны гүйдэлд буцаж хорлогдчихэ. Чөтгөр шулам судлаачдын бүтээлийг ажиглаж байхад хээр хөдөө унтвал сэрэхтэй саатай болчихдог. Морь мал гэндүхдэг, хөл тушиж чөдөрлөдөг. Хөлдөө газрын гүйдэл сэрээгүй үед дайрлган дээр бууснаас олж голомтороо сүрсэн зэрэг гайны сумтай газрын тоо Монголд 100 орчим байдаг гэж. 4. Цагаан лусын хорлол. Олон жилийн өмнө Чингэлтэй уулын баруун суугандах улаан шашны хийдийн цодож лам нар нэгэн айлд учирсан хохирлыг дарах гэж бөөнөрө очжээ. Гэвч тэр нь цагаан лусын хорлол байсан тул лам нар ном айлдхаас татгалцсан байна. Цагаан лус нь хар ногоон шар улаан луснаас хамгийн хүчтэй тогширдог. 8 настай хүүхдийн чиний биенээс 8 давхар байшингийн дайтай үсч томордог. Ууралсан үед нь амнаас нь хилэнцэд хорхо. Сумам могой, эдэн зун өвчнийн нэм багширан гарч ирдэг аж. Байгалийн гүнийн шим эрдэнцийн анхны шалтгаанд холбогдсон тул ном тарины шид өөлчлөдөггүй бөгөөд лүүжинч лам нар хүртэл номон танигдаагүй гүйцэд элрээгүй хорл гэж үздэг аж. 5. Удам дамжсан бөөгийн догшин онгод. Ламын шашнын гүртэмб дөвчин сангасва чойжингүүдийн айдаг бас нэг зүйл бол хий ертөнцийн дээрх зүйлүүдээс гадна архагсан бөөгийн догширсан онгодууд билээ. Гол төлөв нэргүй нэрлсэн ч сайрын ихэн юм
тэнгэрийн баг юм, үзүүрийн аав юм гих мэт далд нэртэй байдаг. Хүн нүгийн үеэс өнөө хүртэл онгологдож ирсэн ийм шүтэнүүд онгодын байруудад галтгаас лам нар эмээдэг. Ялангуяа 1995 онд ховор чулуу юм онгодын ойролцоо сүм дадсангийн суур тавьж суврах босгосон ч тэр зундаа л өнөөх нь аянгад өртөж хүн малын гарч гарснаас хойш эртний шашны пирамид үзэл санааг дайрхаас лам нар зүрхшээдэг болжээ. Ялангуяа хинти дорндын гурвалжин хэнгэрэгт бөөнөр хөвсөглийн дарахад ястан улаан галан дунд шатаж үгсэн ч үхээгүй амьд үлдсэний учир дарган золдой болсон цэнд зайрынгийн онгод хуранхан дулам удганы онгод зэргээс лам нар яг л цагдаа харсан хулгай шиг хөлчөйдөг гэхэд хэлсдэхгүй. Сүсэгтэн олон биднийг үл мэддэх ахуйн халдлагаас хамгаалж амьдэрдэг зонхон шашны лам нарын айж болгоомжлон хонх дамраа зохиосч хөлчөйдөг чөтгөрүүдийн лавлахаас цоохос сонирхуулахад ийм байна.